дэлхийн Монгол айл цуврал аян замын тэмдэглэл нэвтрүүл. Монгол хайсан Монгол. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Mobicom. Монгол хайсан Монгол. Орсын холбооны Буриад улс, бүгд найрамдах хятад ард улсын өвөр Монголын өртөн засхорны хөлөн бөр аймагт зорчсон аян замын 5 дугаар тэмдэглэл. Өчигдөр, өнөөдөр, маргааш. Бид дахиад л хэл гарч байна. Орос Монгол хоёр улсын хэл. Угсаагарал, хэл соёл адилхан нэг ард түмний хооронд сүлдэт багн өргөст тор сэрэг цуухаар тусгаарлаж хил татсан нь ердөө хүний хэдхэн үеийн өмнөх явдал гэж бодохоор сонин ч юм шиг. Дэлхийн Монгол айл баримтат киноны төслийн багинуудаа Монгол үндэстэн дотроос өнгөрсөн зуунд хамгийн бэрх зам туулсан Буриад замын төлөөллийг сурвалжлан тодруулахаар Монголын төмөр замын хан галт тэргээр зорчин яваан гэнэ. Монгол дуусахаар мод эхэлдэг гэх үгийг батлах мэт галт тэргний сонхоор нарсан ой урсан үргэлж хэлнэ. Өглөө эртлэн бид хасах 33 хэмийн жавар тачигнаж байхад 340 мянган хүн амтай Буриадын нийслэл улаан үдэд буулаа. Энэ хот дахь цорын ганц гадаадын дипломат төлөөлөгчийн газар нь Монгол улсын консулын газар. Манай консулын газар хотын яг улаан төвд нь байрлах бөгөөд эндээс ердөө 5 минут алхаад л дэлхийд хамгийн том гэгддэг Ленний хүрэл толгой бүхий төв талбай бий. Төв талбай дээр Монгол гэр барьж мөсөн хотхон байгуулжээ. Мөсөөр уралсан элдв амитад чамин дүрсэн дунд манай дархан хотын хаан хатан сүгтэй болон Улаанбаатарын хангартэд сүлдийг бас хийж тавьжээ. Гурван үе, гурван түүх. Буриадын нийслэлд бидний зарж очсон хүн бол Бадам хан хэмээх дуучин бүсгүй. Манай гавья чүжигчин үеинчин хүү, авяаслаг хөгжимчин Бат төвшингийн хамт Буриад дууг дэлхийн санарт хүргэж яваа эмхтэй. 20 дугаар зууны ихэн үеийн их үмээр унган нутган орхиж, Дорнод Монголыг туулан 8 наснда Манжуурт очсон Буриад гүмүүний үр удам. Бүгд найрамдах хятад ард улсын Өвөр Монголын өртөн засхорны Хөлн Бөр аймгийн Эвенх хошууны шинэхэн малгасны уугуул өдгөө Оросын холбооны улсын иргэн бүгд найрамдах Буриад улсын гавьяч үжигчин гэт Бадам ханд Аюшевагийн намтар түүх тодотгол гуншин нь муухан бүхэн цолоос урдах юм болно гэж. Бадам ханда эмэг их авэж ах нарын хамт хятадын хайлар хотоос холгүй орших шинэхэн гацаанаас Улаан үдэд бүрмсэн нүүж ирснээс хойш 10 гаруй жилиг ардан орхижээ. Бадам хандтай уцаар ярьж, улаан удад ирсэн хэлбэл төд удлгүй дуучин маань биднийг зорин ирлээ. Буриад бас халах Монгол аялгын аль алинаар нь тун цэвэрхэн хөөрөх энэ бүсгүй бас хятад орсоор уусцас англиарч мөн шаггүй. Тэгвэл 9 настай бас нөхгүй байгаа манай хадам ахын хүү манай. Тэгээ чи хүмүүд гэсэн юм шүү дээ. Тэгвэл чи чинь 2 хүү 1 охин ирж юм биш үү? Үгүй ээ, тэрний манай хадам ахтан өнөө аав ээж хөдөө гараад бас тусалж байгаа. Миний нөхрийн ах. Маргааш нь тугны тал дэх малчин аавын хрон.
нөгөө төр манжуурын толгод дундах шинийхэн нутаг руу хамтдаа аялахаар тохиролцноор энэ өдөр өндөрлөгөө. Жавар дажигнаж агаар нь хүртэл хөлдөж сэнгэртэй юу дэ гэмээр цайрын хөхөрг талд хонин сүрэг налайн. Баран зүсийн мөртөө хөхтөөлтэй хүн хоньны сагад яваана. Энэ айлын эзэн Дэмбрэл даваа буюу манай бадам хандын аав. Амдрал хаана илүүтэй шинхэн дээр вэ нү? Энд Буриад дээр вэ? За би ботход л энэ Буриатын донд ирээд л бүгдэ хоргожих юм дээр гэж хандж байна. Миний амдрал ямар хаваа вэ? Би хятадта шинхэн дээр байгаад адил амдрна. Эндээс байгаад адил амдрна. Би хүүгдэм л аль дэсээ явах л аль хоргоулж явах аль дэсээ хоргоулж хорглох гэж хана. Тэгээ хүүгдний хуршаадаггүй. Ани охины талаар тэрний дооныхын талаар хүмүүс юу ярьж байна? Тэ юу ярих юм бэ одоо? Энд бол хүн өндөр малгай дуртай юм авдаг хүн. Тэ чигээр би өндөр малгай утга дөрөгөө би өхинэ яаж хургуулж хургам да яаж дэсэн явуулна гэж бодож байна. За энд хургуй бол Москва орвол юм. Москва болохгүй бол Монгол орвол хургаа тон хэн. Монгол төр таахын таны дуусан гот би хургаа гэж өсөө хасаасан танд бодож байна. Харин халууд үгсэн шавар байшанд шалм гален хөдөлж хоол унд бэлдэх юмхтэй бол бадам хантын ээж Дарима. Оросод одоо манай төрөл садан олон байна. Одоо ингэж наашаад манай хадам аваа одоо нааша ирдэнд суул болох байна гэж. Бид 90 орнд анхан айлчилж ирээд одоо эндх юм байдлыг үзөөд өгсөн. Төрөл садан энэ хүмүүстэйгээ бүр уулзаад хавсан байж. Тэгээд одоо наашаа ирвэл ирэх одоо юм шийдвэр гаргаад одоо хүүхдээ сургуульд явуулъя юуш болсон. Одоо ондоо улсууд одоо 8-2 хийж одоо баяж нь яана гэж бодсон байлгүй дээ. Бид ч мандаж тийм санаа ороогүй. Ердөө хүүхдээ болвол одоо хэн сурдаг бол энэ манай хүүхдүүд бүр томхон болсон байж тэр бүр. Энэ манай басхан энэ чинь ганц охин манай энэ чинь 14 настай ирсэн. А тэрээс 5 ах 19-тэй хортой ингэж хоёр хүүд байсан. Одоо тэр хоёр нь одоо яаж сурахгүй. Одоо бид аажимдаа байж байгаад одоо энэ бага охиноо сургаж байгаа цааш нь одоо манай ач хурш одоо гарна үү дээ. Одоо тэгвэл одоо тэдний одоо сургая гэж ингэж бодоод нааша гарч ирсэн байж. Сохэгэл модонен шонхол нуэ нолахэгэн сурахл раяте хумогонен сурал нуэ Өрхөн 3 дахь гишүүн нь энэ жил 82 нас зоглож байгаа дэдэг маа хөгшин. Гэхдээ хөнгөн шингэн ухаан санаа саруул энэ буурал аг баргуужин 20 жид гэд өмнөд Буриадаас хятадыг зорин нүүдлэгсэдийн эхний үеийн хөн. Харин манай бадам хандын 6 настай бясан охин уян бол аюушийнхан авахт энэ айлын их Буриад нутагтан төрж мэндэлсэн шин үеийн юм. Хөрингэн халзам нэтэмүүлжилвэн хөтлэнгэ харгайда инэлгөвийн хөгшинхан авжинга үлгийн отагтэн хөхюнхэн жаргалтэ хөйлдэгэн Зайнгэн сөзлэгш. Дарима гуайн элбэн юм шиг зассан зоогийн ширээний ард Дэмбрэл даваа гуайн задалсан Орос арзнаас амссан бид улаан үдийн зүг буцаж явна. Маргааш эдний гэрүүлийн нүүдлийн эсрэг зүгт нь буюу улаан үдээс шинхэн рүү бид дахин явах болно.
Москвагаас Бээжинг зорих өөр нэг галт тэрэг монголоор дайрлаггүй хойгуур тойрч манжураар хэлд ав тийм л да. Оросын төмөр зам Сулмагийн очир ботгоны тэр жил дуу алдсан шиг ийм тансаг галт тэрэгтэй гэж ёстой зүудэлсэн ч үгүй шавлаа. Оскарын яслал шиг улаан хивс, купенд 21 инчийн телевизор, гялдсал ариун цэвэр, зөөлн зузаан ор, гадна дотн агаарын хэм, Москвагийн цаг, дараагийн өртөө заасан электрон дэлгэц, за юм тавч хондон коммунизм, коммунизм. Миний хөгшин аав одоо төрсөн үнсэн үнэтэйгээ ярьж манайд нэг хэдэг хонсон гинэ архи юм уугаа тэгээд явхынгаа өмнө хэлсэн гинэ би бүхэн насаараа шинэхэн нөтөгт ирээд өөрөнгөө хинрэнгөө төрлөө хийгээд явсан юм. А мөний одоо чсэн цадан төрөнүүд бүр хойд зүвлэд холбоот улсад байна. Тийм учраас та нар чагаа амжиж яано гэж буцаад үзнө. Мөний төрөлхөд та нарт их туслах нь лаптай. Тэгээд одоо бол гүрэн төрийн харцаанд сайн болж сагар юм уур боллоо. Тэгээд би сайн сухай чинь итгэж байна гэж хэлээд тэр өдөртөө яваад харьяад хүдөө гэртээ харьяад маргаа шинтэгээд толгойд нь тэгээд чус харваад тэгээд нас барсан байна. Өөртөө нас барахынхаа урд өдөр төр захиа хийсэн. Тэгээд тренинг манай ээж авихла юунд бүлэг тэмдэгт бутсан байхаа тэгээд бидний удамгүй аваад ирсэн. Шинхэнд байхдаа 14 нас хүртлээ шинхэнд байлаа шүү дээ. Тэг бид бид гэдэг нь манай гэрийнхэн манай буриадууд энтхэн хүмүүс биш бид нэр энд одоо төр байгаа юм шүү гэсэн тийм сэтгэгдэл та нарт байдаг гэсэн үү хаан шинхэнд байхад би ерөөсөнд энэ шинхэнд төрсэн болохоор надад тийм төрөлд ерөөс бодогдоогүй шүү дээ эцэг ихэд мөн ч бодогдсонгүй байхаа аха тий бас тийм төрсэн болохоор гүйш мөний хөгшин аавд лаб бодогдсон байх магадгүй юунд төвхөд нэтхан харж ирээд ихээр баярлсан гэдэг ойлж яасан ойлсан гэдэг цасын нийцсэн мөрөгсөн шараяа амтсан гэдэг. Буриадад төрөөд тэгээ шинхэнд нүүж очиж амьдэрсэн хөгшчүүд удахгүй буцах юм чинь заавал хятад хэл бичиг үзэж яах ингээд хятад хэл сайн сураагүй энэ хөгшчүүд олон байдаг гэсэн. Олон байдаг байсан. Тэгэд юунд хятад хэл тий сураагүй хөгш олон байсан бэ гэдгийг ч би бас сайн мэдэхгүй л дээ. Үгүйч манай би тэр нэг үе юм бичгтэн манай тэр нутгийн шинхэн орсон буриач тийм түүх бичгтэн судалсан юм да. Тэгэд хүндэр хилдэг байсан байна. Амун өгөр дамжуулдаад ирсэн. Бидний юм бол нутг бол энэ хойн нутгад байгаа. Ингээд тэгээд хойшоо маруун хойшоо хараад дуудуулдаг нутгаа мөрөөдөд. Тэгээд өмөөлөнхөө бүргээ заавал баруун хойшоо тавьж орхидаг. Заавал нутгаа харна гэсэн мэт юм өрхөн утхуунуу те олон янзын тийм артын юм байна. Сүүлийн 20 жилд шавар тагзан дундаас Феникс адил амьлан сундарсан Манжуур хотоос 200 гаруй автобусаар аялаад зүүн хот хятадын томоохон хотууд энийг болох Хөлнбүр аймгийн төв Хайлаарт ирлээ. Шинхэн Ньютаг. Албан ёсоор дундад улсын Өвөр Монголын өртөн засгорны Хөлнбүр аймгийн Эвэнх хошууны Шинхэн Малгас гэж нэртэй энэ газарт 7000 орчим буриад монголчууд аж төрөн сууж байна. Хавчлаг шахалт, өвчин тахал дундуур шин нутаг тан эдээшин сурсан буриадууд хэл ярэ. Ёс заншил, уламжлалт аж ахуйгаан хадгалан ирсний нотолгоо нь бидний аж ахуйар таарсан сар шинийн цагаалганы баяр байлаа. Үндэсний хувцсаран гойж, өвгд өтгөстэйгэн золгож, морь тэмэнчар ган хөллөн,
хүйтэн хүн динжаврыг уянгат дуугаран үлдэн үргэж ява. Бурайд Монгол хөвд басгадыг харах юутай бахтай сайхан. Хайлаар тамдирдаг харьцангуй суурьшсан бурайдуудан бодвол шинихэний баруун зүүн суманд малмаллан амьдрагсад Орос Монголд байгаа элгэн сатныхан тухай өмнөдөө мэдээлгүй шахам. Уул нь газар зүүн хувьд тун ойрх. Ердөө манай дорнотын цаах нь боловч сэтгэл зүүн хувьд бид теднээс тед биднээс хичнээн ч хол алсран холсон болохыг. Монгол улсад хатлан ирнэ авдгүй. Ямар ямар мал малдаг юм болоо. Өвлөн цас ундгүй гэх зэрэг тань мэдхэн асуултаас нь мэдэрч харж болно. Гэвч сүүлийн жилүүдэд шинэхэний засгийн ордон буюу орон нутгийн эрх баригчид аасан. Орос Монгол дах элгэн садантайгаан ялангуяа соёл урлагийн салбарт ойртон нэгтрэхийг эрмэлзэн ингэснээр түн бумар тоологдох хятад, ивэнг, манж хамнган дундах 100,000 хөрөхгүй бурайд монголчуудын галыг бөхөж голомтыг тасрахгүй төлөө санаа тавьж байгаа нь ихтэй.